За, олон сар төлөвлөсөн аялалдаа гарлаа даа. Бэлэн үү? Бэлэн бэлэн. Гоё тий. Хоёулаа чи энэ аяллыг хэдэн сар төсөөлдөг? 3 сар. 3 сар хойш. Найзуудтайгаа гоё контент хийгээд аялж үзсэн гэж аягүй боддог гэсэн. Тэгээ тэр маань одоо ингээд элээ болж байна. Тэгээд дээрээс нь бас бид хоёр нөгөө нэг vlog хий гэж маш их хүсэж, мөрөөдөж зорьсон. Тэгээ яг тэрнийхээ одоо яг эхлэлийг энэ vlog оор эхэлж байна. Анхны vlog маань тавтай байл. Тавтай байл. Тэгээ сайн сууж байгаарай. Bye bye. Bye bye. За, энд бас энэ нөхлийн жаа шайн шууж байгаа лээ жаа. Шайн шууж байгаарэ. За, баяртай. За. Жо, баяртай. Сайн сууж байгаарай. Тэгээ видео call хий заяа. Йоо, бүр яг Йоо, эцсийн мөчид амжиж ирлээ. 9 12. Бид нар 10 цаг ирсэн. Тэгээ check in яг одоо ингэ хааж байгаа юм. Хамгийн сүүлийн ингэж сэтгүүлж байгаа хүмүүс бид нар. Өөр энэ манай найз Бэлгүүнэ гэдэг. Сайн хараад байна. Йоо, сая гэхдээ бас л твдлээ шүү бүр. Хэдэн километрийг хэдэн минутанд ч туулаад байгаа юм зүгээр дэвсчихлээ хурдны замаар. Одоо энэ 50 байна уу? Одоо 50 байна. Одоо бол 50 ширч. Гайгүй. Ямар хоол юм бэ энэ хэсэг чи ёо. Яг цагаад болохоор өөр ямар ч байхгүй юм. Яг хоцорч байгаа үед бүр үнэхээр аймар хоол юм. Таньдаггүй. Ингээ бид дөрөв ингээ найзтай аялал. Бас ийм хөөрхөнд бас зураглаач дүү минь байгаа. Ноо. <laughs> Ингээд бид тав аялах гэж байна. За, тэгээд онгоцонд ороод уулзъя. За, онгоцондоо ороод суугаа. Би энэ удаагийн яваад гоё юм аа ингээд найзуудтайгаа сахнаж. За, би чи. Одоо тэгээ 5 цаг нисэх юм байна. 5 цаг. 5 цаг нисээд Хайнаны Тайко Тайко. За, чи нэг 2 цаг гад ингээ бодоод ирсэн. 5 цаг. Энэ хоёр хөцөрдөөд явна. Араа ийм бол. Би махтай будаа. Бид хоёрын хоол Дахиатай, төмөстэй. Хоол молныхаа story хийсэн юм уу? Хоол. Өлсөж өгөх гэж чи юу story те? You know? 5 цагийн нислэгт юу хийсэн хийхэд бэ ингээ хөзөрдөөл явж. Хөө за. За, бид ирлээ. Хайнаны Хайко. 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 Нис. 3 цаг 4 минут 5 минут болж байна. За, одоо ямар ч гэсэн ингээд хэлээрээ гарчаад эргээд болцъё. Манай багийнхан тэнд явж байна. Төсөлж тээ. Аа, сайн байна яагаад? Та хоёр яасан эвлэрсэн юм уу? Сайн яа. За, ингээ аяллын туршид хэд эвлэрч хэд муудах юм байгаа мэдэхгүй одоо. Би сайн тахаар шийдлээ. Энэ аймар халуун газар аюу хэцүү юм шиг байна. Тэгээ найзын туршлага хэрэгтэй юм байна. Тэгээ өчүүхэн намайг буруу зүр ярьсан бол Зүгээр ээ. Цаашаа нэг 2 цаг 30 минут хэрээд яваад яг үндсэн Санья хотод очноо. Автобусанд хувцас олчлоо. За, ингээ шууд ирээд Хайнаны хувцас өмсөж буудалдаа ирж байна. За, энэ буудалдаа нэг хоноод маргааш гарах юм билээ. Маргааш дахиад өөрт буудалд очино гэсэн. За, өглөөний мэнд, бид сайхан амраас ирлээ. Өглөөний мэнд яриа. Дутуу нартай хүмүүс л явж байна. Хэдэн цаг болж байгаа юм бэ? 9:23. 4 4 3 цаг унтаад сэрцгээсэн байна. Одоо өглөөний цайндаа гарах гэж байна. Ямар сүдээ уучлаа. Хоолнууд гоё гоё хоол харагдчих шиг байна. Миний идэж болох юмнууд л харагдаад байна. За, миний сонгосон хоол. Тал хэсэгт нь бүтэн ногоо. За, ер нь бол дандаа ногоо. Тэгээд жоохон мах энэ мөөг байна, өндөг. Тэгээд жимстэй. Миний болохоор Нэг ийм шүл. Банштай шүл. Энэ айгуу гоё цэвэрхэн байна. Гоё гоё амттай. Өө 9 жилийн гоймон бөө бөө зүү. Тийм. Би бол ингэж идэхгүй бол болохгүй маа. Мэдээж кофе авсан. Кофе ууж би ярьж халуун кофе ууж. Ямар амттай суул чинь? Маш гоё. Маш гоё. За. Кофе чи дуусаа. Би 0 руу ороод писын өөр бичээ. За. За бид шилэн гүүр үзэхээр ирлээ. Унтаж ирлээ. Сайн явж байна уу? Маш сайн. Яас их 0 орд юм бэ? Би 0 би үсээ янзалж штэ. Бас миний найз үсээ янзалж байна. Гоё залуу хааж сэтгэл алддаг юм. Тэ анда. Тийм штэ. Та тавтай морилно. Welcome to Aina. Told me boss $1. За одоо бид нар юм cable car нд суунаа. 600-аараа нэг cable car нд суудаг гэнэ. За ямар cable car ны анхны Гоё. Тийм штэ. Ард тал чинь бүр үнэхээр гоё харагдчих. Аяа. Омончи удижин са. Тэр бүр яадахгүй тий. За бид хэд юм авч уух гэсэн. Бүгд хятад мөнгө үлдээчих. Тэгээд сая хамт явж исэн монгол хүмүүсээсээ 20 юан гуйж зээлээд 2块钱有东西吗？ тэгээд нэг юм цай авлаа. 有这个东西。啊。 Нутгийн хүүхдүүд үзүүлбэр үзүүлж байна. За, улсын тэргүүн ороос авч байна. Вау. Хүү. Йоо. Хайр зохистой. Йоо, за тэгээ байж. Нааш гар. Йоо. Йоо. Аймар юм би тэ. Гал гал. Яагаад чи гэнэт тэгээд доод би юм болчих ингэж чангараа Тэр ингээл унана гээл бодол яа. гээд унаалаа. Йоо. 2 seconds later. За, миний хайр өндөр дээр гарч ирээ жоохон бие тавгүй гэсэн. Чи дотор мохоор. Дотор мохоор. Дотор мохоор. Тэгээд энэ яаж тийм сонин юм дайвал Энэ ингээд гүүр нь ингээд сонин дайвалзаад байгаа юм шиг. Тэгэхээр жоохон хүмүүс айгаад байна. За яв цааш. Надад бол гоё юм нөө. Би бол энэ дээр гүйсэж чадахаар энэ гүйж харуулах уу? Шилэн гүүрэн дээр гүү. Шилэн гүүрэн дээр гүйлээ штэ. Зя шилэн гүүр гоё юм байна. Үнэхээр гоё юм байна. Маш үзэсгэлэнтэй харагдаж байна. Энэ байгаль дэлхий чинь яасан ч гоё юм. Гоё байгаль дээр яасан ч гоё бүтээн байгуулалт хийсэн юм. Үнэхээр гоё юм. Вау. Та нар энэ мэдрэмжийг мэдэрдэг ч болоосай. Ямар гоё харагдаж байна. Яасан миний хайр бүр баларсан уу? Балраад байна. Энэ Сахартай аа үн ундаа уусан шүү дээ. За хамаагүй бац. Энийг сайхан. Наа чинь бүр яг ёо ямар За шууд газар дээр нь арга хэмжээ авах үйлчилгээ явагдаж байна. Би ойлгож байна, ойлгож байна. Яг энэ рүү 31 боллоо далд яг мэдээд байгаа байхгүй. Яг энэ шилэн үзэн яг энэгээр чийлэн энэ хэсэг маш сайн ухаж барьж өгөх ёстой. 30 хүрч байгаа хүмүүстэй хандаж хэлэх. 30 нэмэхүүд ийм мэдрэмжтэй, 20 дундчууд ийм мэдрэмжтэй юм байна. За ойлгож. Би энэ үнэхээр Би шилэн мөр надад нөлөөлөхгүй байсан, 30 гаруй болох надад нөлөөлөхгүй юм биш үү? Хаа ч явсан чанс үнэтэй явж байгаарай. За, шилэн мөр нисэхэд ямар байна? Уг нь бол маш гоё. Та би дийлдэггүй гэж. Би дийлдэг гэж. Нөгөө нэг бод санаа хувьц ачин үрдэг. За, гулгадаг өмдөө өмссөн. Одоо би өмдөө өмссөн. Энэ. Энэ тавчгүй. За, гулгацгаая. Let's get it. Тийш ингэж гулгана. За, гулгах гэж байгаа ш барилга барих гэж байгаа юм шиг харагдчихна. За, бай. Доор уулзъя. Багтж байгаа юм уу энэ нарийнхан? Аа, доошоо явчих. За, next day. За, bye. Bye. За, bye. Доор чад уулзъя. Зя шилэн гүрнээсээ бууж ирээд одоо автобусандаа суугаад Санья хот руугаа явж байна. Санья хот руу одоо нэг ойролцоогоор 2 цаг гаруй 2 цаг 30 минут явна гэсэн. Тэгээд одоо бүгд унтаад амарцгааж манай бас унтсан байна. Хайртан буцаа үзэж байна. Сая ямар ч гэсэн eSIM утсандаа хийгээд хальт дата орсон. Би болохоор одоо өлсөөд Монголоос авчирсан жоохон тайны цай мухаа идэх гэж байна. Ер нь одоо 5:15 болж байна. Тэгээ өглөө 8-аас хойш 5 цаг хүртэл юу ч идээгүй явсан байна. Тэгээд одоо дахиад автобусанд 2 цаг явах учраас очих хүртэл ямар ч гэсэн жоохон цээж махаа идчихье. Мара. Аймар амттай өнөхөө. Өлсөж байна уу? Өлсөж байна. Одоо 2 цаг 30 минут юм идэхгүй явах нь шүү дээ. Энэ цаг мөч дахиж олдохгүй болохоор одоо байгаа цаг мөчөө дутал нь гоё мэдэрч байгаад явна. Дараагийн газар очих хүртэл бай. Зя унтаас ирсэн чинь хоолон дээр ирсэн байна. Зөндөө гоё хоол байна. Хоол ёстой гоё юм. За, бүгдээ сайн байцгаана. Эзэн мөндөд үзэгчид ээ. Миний зүүн гар талд Моли 247. Түүний жүжигчин Сүбэдэ. Миний өсөн. Түүний захирал сайхан бүсгүй мөнх дэлгэр дэги. Сэрт ярьдаг те. Одоо намайг танилцуулчих. Миний баруун талд Сару Вонхан Саруулсан. Дэлхийн аварга. Хоол зүй. Тэрээр гурав дахь удаага хайн Хятад ирж байна. За, бид нар завин дарын газар заяа их гоё байгаа. Ингээд ороод ийм гоё тухтай. Энэ дээр ийм том буудантай юм байна. Тэгээд бас энд нөгөө караокетэй. Тэгээ дуулна. Өсгөө андаа хэзээ мос онгоц авцсан юм бэ? Авцсан шүү дээ. Манай мөнгөтэй ус онгоц. Тийм. Өөр бас зөндөө газрууд ус онгоц байдаг гэсэн шиг. Нэг ийм онгоц нэг 70 мянган доллараар авлаа. Ийм онгоц 70 мянган доллараар авлаа шүү. Бэлгүүнэ. Ийм онгоц 70 мянган доллараар авлаа. Аа, тийм үү. Чамд би 70 мянга тийм. Энэ бараг 70 сая доллар. Тийм үү? Ээ бариг. Тэлгээ. Үгүй, энэ чинь урьдчилгаан штэ андаа. Аа, урьдчилгаан штэ андаа. Урьдчилгаан. Банкны лизинг юм уу? Тийм штэ. Ийм ус онгоц дандаа банк чинь өөр давхарчтай байна. За, тэрэнд суух нэ. Зүрх аймар дисэж чинь аймар гоё юм. Сандарч байна уу? Бага зэрэг. Яа, за амжилт. Сэргээтэй. Аа, Iron Man юм уу? Ваа. Бас гоё удаан үргэлжилдэг юм байна. Бүр маш гоё. Зүгээр саак байлаа. За одоо би суулаа. Амжилт. За амжилт амжилт. Bye bye. Супер супер супер. Яа. Ямар эвгүй бэ? За та хэдээс яриа авъя. За. Үсэрсэн далайд үсэрсэн сэтгэл ямар байна? Анх удаагаа далайд үсэрч байна. Яг тийм живэх гээд байгаа юм шиг санагдсан. Гэхдээ гайгүй шүү. Давстай байна уу? Аймар давстай бүр яг нар мар давс орчоод тэгээ сайн аймар хэцүү байлаа. За цаашаагаа яваа. Тэгээ бас дээрээс нь энэ хөлөө ингэ авчлаа. Өө гэмтсэн үү? Цус алгацсан биш алаа алаа. Цус алгацсан биш. Яа. За нөгөө нэг энэ Угаасаа далайд орж исэн. Гэхдээ эдний далай бол бүр үнэхээр шорог аймар юутай юм бэ? Аймар давстай юм. Нүд хорсож гин. Одоо миний дотор мохор гэдэг. Буцаад орох ёстой юу яа гэм бэлээ. Өө. За за. За За бид нар одоо хоол идэх гэж байна. Маш гоё хоол идэнэ гэсэн. Ямар хоол идэнэ гэлээ? Шүл бол хот бод бас. Гоё юм те. Ёстой сонин сонин содон гоё хоолнууд байна. Суши идмээрээсэн гоё ээ. Шорлог бай. Вау. Гэрэлтсэн тахиа. Barbecue. Үхрийн мах. Үхрийн мах уу? Үхрийн мах. Энэ болохоор ганц ширхэг гахай мах. Тэгээд энэ шүл буцалгасан хот бот. Гоё нөө. Хоол идэнгүүт шууд сэргэж байна. Одоо шарсан махаа боож идэх гэж байна. Надад хийж өгч байгаа. Өөрсдөө л идчихсэн. Нэг сонгино тавиад. Тэгээд нөгөө махны амтлагчнаас тавиад. За одоо өөртөө боосныгоо өхөстөө. Мм. Надад бол энд байгаа хоолнуудаас хамгийн гоё юм энэ ролл нь байна. Энэ болохоор роллоо дахиад идэх гэж. Надад болохоор энэ дотор байгаа хоолнуудаас хамгийн гоё нь миний харийн хийж өгсөн шүл байна. Яг юм бүтэн загас. Загас юм уу жараахан юм уу? Ингээ ам амтайгаа аваад. Амт нь ямар юм бэ? Тийм. Гол. Гадаад тэнгисийн амт амт чинь. За десертнүүд аваад ирлээ. Юу юу байна? Жимс. За, жимс байна. Торт байна. Цаад зарим харал. Аян дүүрэн заримаг. Заримаг. Амт болгоноос нь за. Тэгээ бүгд ингэ амсч. За энэ болохоор яг нөгөө тарвасны цэвэр шүс. Нараа. Гоё амттай нэлээ би түрүү уугаад үзсэн. Мм. Зүгээр лаач юм. Tastes like strawberry on a summer evening. It just sounds just like a song. Watermelon sugar high, watermelon sugar high, watermelon sugar high, watermelon sugar high. I just wanna taste, I just wanna taste watermelon sugar high. Гоё, гоё. Айдууны бичлэг та. За янзын сайхан хоол идлээ. Цадуу. Яа, гидс бүр лааж зүгээр энэ авч гинөө. Миний гэжээ хараа. Хажуу тийшээ. Тийм за ингээд Дүүртлээ л мэдлээ. Гүзээтэй ах болсон байна. Окей. Гэдэрч цадлаа, сэтгэл ч цадлаа. Одоо сайхан байна. Энд хүмүүс подволк аваа шопинг мопинг хийгээд байх шиг байна. 20 юаны подволк чи өссөн сурагтай л. Нанаа чи өөр юм шиг. What are you doing? I miss you. Hug me гэнэ. За. Шинэ буудалдаа ирлээ. Вау. Орчин бүр ямар гоё юм те. Яваач юм аашаа юм бэ. Сайн байна уу? Аа, монголоор ярьж байна. Сайн байна уу? Welcome to Chiang Mai. Welcome to Sanya. Сайн байна уу? Сайн байна уу? Монголоор мэндэж гин өөдөөс. Гоё угтаж авчээ. Сайн байна уу? За би сая унтаж унтаж ирлээ. За утас унтраад тэгээд утсаа цэнэглэж явах хоорондоо цэнэглэгдэж байхыг хүлээж байгаад нам унтсан байна. Тэгэл өөрөө хоол идчихээ. Нөгөө юм хөөрхөн подволк гэсэн шүү дээ. Хямдхан 20 юанаар тэрийг өмсчлээ. Аймар хөөрхөн зэрэгтэй. Тэгээ ойр тийм хос хувцас адилхан хувцас өмсөх аймар сонин байна. Хөөрхөөс дөнгөж нөгөө юу анх үерхэж эхэлж байгаа юм шиг санагдах юм. Уусал дөнгөж. Бид хоёр чинь нөгөө анх дөнгөж үерхэж байхдаа нэг хос цамцтай болж байсан байхгүй миний дэлгэлж байсан. Гэхдээ тэр нь бүр яг юм нөгөө адилхан биш. Нөгөө Зүгээр төстэй. Төстэй зав ижилхэн загвартай өнгө нь өөр тийм цамц байсан байхгүй юу. Тэгээд яг ийм адилхан хувцас бараг ерөөсөө өмсөж байгааг энэ бараг анхных нь баг. Тийм шүү дээ. Яг ийм адилхан хэзээ ч өмсөж. Яг ийм адилхан хувцас бид хоёрт байдаггүй. Угаасаа өмсдөг ч үгүй. Тэгээ сая ингээд энэ уг нь аягүй хөөрхөн болохоор авчихсан л та. Энэ нь би энэ саруул. Тий. За одоо тэгээ бид хоёр гарч pool харах гэж байна. Pool дээр очиод харуулъя. За pool дээр ирлээ. Зөндөө хүнтэй байна. Аа. За үсэрлээ юу? Би да. За үсэр. Далайд ч үсрээл, бассейнд ч үсрээл. Би pool д залхуураад орохгүй гэж бодож байсан чинь орох байсан юм байна. Аймар гоё юм. Надад орж хувцас аваадах юм. За pool дээ ороод ирлээ. Аймар гоё юм тий. Зүгээр зүгээр лаач. Бид хоёр урлах гэж байна. За хэн дийлэх вэ? Ямар хэрэгтэй. Ямар ч хамаагүй. За яг хөө би өрөмтөөд харайгаа өрөмтөөд би мэлхийгээр явж өгье заяа. За хайл хүртлээ. Гэхдээ хоёр хүн хүртэл. За. За 1 2 3. Ямар гоё юм аа. Барахгүй наа нэг юм. Аа, уус барахгүй наа. Угаасаа миний эгчтэй. Ойр сэлээгүй. Хамгийн сүүлд 5 сард Хайнанд ирэхдээ л сэлсэн юм уу? Тийм үү? Ойр сэлээгүй аймар амьсгаад шүү дээ. Сэлэг карьер ингээд дууслаа. Энэ өдрөөс хойш. Сэтгэлээр унсан. Явлаа. Бас харуул дээр хожигдчихлоо. Харин ч хор шарчин хөдлөөс сэлж суръя гэж боддоггүй юм уу? Усан сэлсэн чинь аягүй гоё амарчлаа. Тархинд нөгөө өөр юм бодогдох завдаг гардаггүй яг зөвхөн гоё сэлэлтэндээ төвлөрөөл тэгээ ус чинь өөрөө хүний бие чинь өөрөө усан орчин байдаг болохоор усанд ингээ аягүй гоё юу гэдэг тайвшрал юм тайван байдлыг гоё мэдэрч чаддаг. Тэгэхээр суугаа ажил хийдэг эсвэл хүчин шүүмжсэн чангардаг жоохон тийм стресстэй байдаг болоос усан сэл бол аягүй гоё алжаал ядаргаа тайлагдаж булчин аягүй гоё сулардаг. Тэгээс би нөгөө жоохон байхдаа нөгөө нурууны мөрөлттэй байж байгаад тэрийг эмнэлэгт нөгөө эмчилгээ хийлгэдэг байсан. Тэгээд эмч маань намайг заавал зайшгүй усан сэлгээ. Тэгээд би усан сэл дээр хичээлж байж миний нурууны мөрөлт эдгэжсэн. Тэгэхээр булчин аягүй сайн суллаж өгдөг. Тэгээд. Нөгөө татах хүчний эсрэг ганц спорт гэж явдаг. Бусад бүх юм чинь ингээд босоогоороо зогсоогоороо ингээд татах хүч үйлчилж явдаг бол усан дээр ингээд усан дээр хөөгөөд хэвтчихээр татах хүч нөгөө хүнд нөлөөлдөггүй. Тийм болохоор булчин үе холбоосууд ачаалал айгуу гоё байгаа. Аймар усан сэлэг аймар рекламдсан. Ер нь бол тэгээд нэг сэлээ сурчхад насан туршийн баталгаа шүү дээ. Тэ. Усанд сэлж усанд сэлнэ гэдэг нь ерөөсөө аймар юм биш. Харин усанд сэлж чадахгүй байна гэдэг чинь аймар юм байхгүй юу? Тэгээд заавал тамирчин шиг хурд хүчтэй сэлдэг байх албагүй. Тэгээ чинь бас нэг өөрийгөө хамгаалах нэг баталгаа шүү дээ, усанд сэлж чадна гэдэг чинь. Гоё смути юм уу?